Арамын төрийн үзэгчдээ тоон тойм хөтөлбөрөөр хэлж байна. Улсын төсвийн экспортын 30-40% бүрдүүлж байгаа зэсийн салбарыг шинжээчид 20 жилүүдэд өөдрөг байна гэж төсөөлж байгаа. Улсын төсөв дуулуурхаас төвлөрүүлэх орлогод зэсийн орлого хамгаас чухал нөлөөтэй. Зэс нь зөөлөн металл бөгөөд цахилгаан дамжуулагч чадвар өндөр учраас цахилгаан, дулаан дамжуулагч, барилгын материал харилцаа холбоо, ус болоод хий дамжуулах хоолоо, автоболоод онгоцны эдэнг төрөл бүрийн хайш гарган авахд хэрэгэлдэг юм. За жишээлбэл нэг Boeing онгоцонд 4 тонн дундаж суудлын автомашин бол 30 кг зэс ордоо гэдэг одоо жишээгээр та бүхэнд бас энгийнээр хэлж болно. Түүнээс гадна бас зэс маш сайн одоо бордоо болдог учраас газар тариалан ч гэсэн хэрэгэлдэг гэдэг хэрэглээ өндөр учраас дэлхийн зах зээлд одоо ойрын ирээдүйд ч гэсэн эрэлт ихтэй бүтээгдэхүүн хэвээр байх юм. Дэлхийн зэсийн нөөцөөрөө бол Чил улс, Америк нэгдсэн улс толгой цогтөг. За дэлхийн зэсийн баяжмалын экспортер тэргүүлэгч орнуудыг харах юм бол Чил улс 2.4 сая тонн зэсийн экспортын хэмжээгээрээ тэргүүлж, Индонез улс 1.9 сая тонн, Австрали улс 756 мянган тонн, Аргентин 467 мянган тонн, Перу улс 422 мянган тонн, Канада улс 370 мянган тонн зэсийн баяжмал жилдээ экспортлдог юм. За тэгвэл манай улсын хувьд бол 164 мянган тонн зэсийн баяжмалыг одоо экспортлсон хэмжээгээрээ 7-р жагсаж байна. Сүүлд Америк нэгдсэн улсын хийсэн судалгаагаар бол дэлхийн зэсийн тогтоогдсон нөөц 550 сая тонн. Үүнээс нарийн судалгдсан нөөц нь 260 сая тонн, таамаг нөөц нь бол 290 сая тонноос их байгааг тогтоосон. Ашигт нөлөөний газраас гаргасан тоо мэдээлэлээс харахад манай улсын цэвэр зэсийн нөөц 80 гаруй сая тонн гэж одоо үтсэн байдаг. Үүнээс оюут толгойн ард 30 сая тонны нөөцтэй, эрдэнэ үйлдвэр 4 сая тонн, үүн дээр сүүл хийсэн хайгуулаар бол 1 сая тонн нөөц тогтоогдсон гэж одоо мэдээлдэг. За цагаан сувргийн ард бол 2.4 сая тонны нөөцтэй байна. Манай улсын хувьд тогтоогдсон нөөцийн хэмжээгээр дэлхийн геологийн нөөц ихтэй эхний 10 орны жагсаалтанд бол багтдаг. Одоогоор зэсийн үйлдвэр хийж байгаа 2 орд байгаа бол зэсийн баяжмалын үйлдвэрлэлийн хэмжээг харахад 2010 онд 357 мянган тонн, 2011 онд 347 мянган тонн, 2012 онд 347 мянган орчим тонн, 2013 онд 533 мянган тонн. Энэ оны 8 дугаар сарын байдлаар бол 844 мянган тонн одоо зэсийн баяжмалыг үйлдвэрлсэн байна. Энэ оны төлөвлөгөө ёсоор бол 1.2 сая тонн зэсийн баяжмалыг бол экспортлоор төлөвлөсөн. Тэгэхээр одоогийн нөхцөл байдлыг харах юм бол төлөвлөгөөгөө хангалттай биелүүлэхээр ява гэж бол шинжээчд энэ тал дээр харж байгаа юм. Яг уу энэ жилийн байдлаар бол бид нэр онцлог байгаа шүү дээ. Өнгөрсөн жилээс оюут толгойн орд газар маань ашиглалтанд орсон баяжмалын одоо экспорт нэмэгд гаргаж ирсэн байж байгаа. Тэгэхээр өмнө нь бол биднэрт Эрдэнэт гэсэн ганцхан үйлдвэр байсан. Эрдэнтийн баяжмалын хэмжээ бол жил болгон бол тогтмол 520 орчим мянган тонн баяжмал экспортлоод энэ бол металлаар бол 125 мянган тонн одоо цэвэр зис гэж ойлгож болно. Тэгээ энэ хэмжээ бол одоо өнгөрсөн жилд бол одоо саяруд өгсөн. Хоёр дахин нэмэгдсэн. Энэ жил бол одоо ойдлогын илүү их ашиглалт явуулаад баяжуулах үйлдвэрээс нь гарсан баяжуул бас экспортод гарч байгаа. Тэгээ мэдээж бол одоо манайхаас хоёр аврахаа одоо ашиглалтанд ороод ингээд экспорт гаргаж байгаа учраас энэ манай Монгол улсын нийлүүлэлт бас нэмэгдэж байгаа. Дэлхийн зах зээлд магадгүй одоо нийлүүлэлтийн хэмжээ нөлөөлөх хүйц одоо том хоёр ордын одоо ашиглалт явж байгаа гэж ойлгож болно. Энэ оны 8 дугаар сарын байдлаар экспортлоод байгаа зэсийн баяжмалын 344 мянган тонныг эрдэнэт үйлдвэр 500 мянган тонн зэсийн баяжмалыг бол оюутлоо экспортлсон байна. Энэ жилийн хувьд зэсийн өмнөх жилүүдээс харьцангуй буурсан ч жигд тогтвортой байгааг эдийн засгчид болоод зах зээл харуулж байгаа юм. За зэсийн зах зээл дээрх дундч үнийг харах юм бол 2011 онд 8860 орчим Америк доллар, 2012 онд 7953 Америк доллар, 2013 онд 7300 доллар, энэ оны 8 дугаар сарын байдлаар 7000 орчим доллар болж буурсан байна. Урд түвшний зах зээл дээрх зэсийн үн 8 сард 7000 орчим доллар төрсөн нь өнгөрсөн 7 дугаар сарын дундч үнийг ботход 1.4 хувиар буурсан үзүүлэлт болж байгаа юм. Олон улсын хууль ухааны түүхийн эдийн шинжээчид энэ оны сүүлээр зэсийн үн өсөх хандлагатай байгаа гэж үзэж байна. 2012 онд 8000 Америк долларт хүрч байсан зэсийн үн 2013 оноос эрчимтэй буурч 7000 Америк долларт хүрсэн. Харин энэ онд харьцангуй тогтвортой байгаа юм.
өнгөрсөн 6-7 сард баг зэрэг өссөн. 2014 оны сүүлээр зэсийн өснө гэж шинжээчд таамаглаж байна. Зэсийн дэлхийн зах зээлийн үнэ ханш бол өнөөдрийн байдлаар бол тогтвортой жигд өндөр байна гэж үзэж байгаа. Ер нь бол нэг $70,000 орчимд хэлбэлзээд явж байна. Өмнөх жилүүдийн түүхийг харах юм бол $70,000 гэдэг нь хэцүү өндөр үзүүлэлт байгаа. 2008 оны хямралын үеэр бол одоо маш их доошоо унсан ийм үзүүлэлтэд явдаг. Тэгээ ойрын ирээдүйд бол бид бол олон улсын судалгааны төвдөөс авсан мэдээлэлээр бол зэсийн үнэ хэрцэнгүй жиг тогтвортой байна. Гэхдээ бол 7000-аас доошоо үнэлгээнд орно. Ойрын 2 жилдээ бол 6800, 6700, магадгүй 6500 хүрэх магадлал бол масар өндөр байгаад байгаа. Өнөөдрийн байдлаар бол 7000 болсон шалтгаан бол бас өчир шалтгаантай болчиход байгаа. Дэлхийн зах зээл дээр бол энэ оны эхний үеэр бол зэсийн үнэ бол уналттай байсан. Тэгээд уналттай байж байгаа эргээд өссөн шалтгаан бол Индонези улсад бол цэвэр зэс гаргая гэсэн юм хориг тавьсан байж байгаа. Баяжмал гаргахгүй цэвэр зэс гаргая гэсэн. Өмнөдөө ойлд бол Индонези улсын одоо гадагшаа нийлүүлж байгаа зэсийн хэмжээ бол огцон буурсан. Үүнийгээ дагаад бол одоо эрэлт нэмэгдсэн гэж үзэж болно. Энэ шалтгааны гол шалтгааны үндсэн дээрээс бол зэсийн үнэ бол одоо Азийн Хятад улсын зах зээл дээр борлуулж байгаа нь $70,000 ийм ханштай явж байгаа. Тэгээд одоо энэ нийлүүлэлт маань эргээд одоо сэргийх үед бол энэ зэсийн үнэ маань 6500 хүртэл бол буух өндөр магадaltaй байна гэж шинжээчд үзэж байгаа. Мөн одоо 18 он буюу түүнээс цааш бол энэ үнэ бол эргээд сэргээд одоо $80,000-т хүрэх одоо өндөр магадaltaй гэсэн таамаглалууд бас давхар явж байгаа санал. Зэсийн үнэ бол энэ оны хувьд бол нэлээд тогтвортой байгаа. Бид нар бол яг энэ оны эхний 11 сарын байдлаар аваад үзэхдээ энэ 11 сарын дунд чинь бол $6,900 байгаа шүү дээ. За яг 2014 оны төлгөөнд бол цэсийн үнийг 6,600 байна гэж төлөсөн байгаа шүү дээ. Энэ бол нэлээд бодтой үнэлгээ тооцоо хийсэн байгаа манай сангийн яамнаас. Тэгээд ер нь яг зөсөн хэрэглэх хэрэгцээ бол их байгаа. Ялангуяа одоо томоохон хэрэглэгч дэлхийн зөсөн 40% хэрэглэж байгаа хятад улсын зөсөн хэрэглээ хураагүй байгаа шүү дээ. Тэ. Яг бас зөсөн томоохон экспортлогч нарнууд Индонез гэдэг юм уу. Тэ. Түгээгээр нь гаргаж байгаа зэсийн хүйтэр байжмалт экспортын татвар ногдуулсан та холбогдуулаад нийлүүлж жоохон агссан энэ оны сүүлийн 3-4 сард бол зэсийн үнэ бол доошоо унсан 6500 6600 руу унсан тийм хэлбэлзэл бол гарсан. Зөвхөн ер нь олон улсын судалгааны байгууллагууд томоохон банк санхүүгийн байгууллагын хийж байгаа судалгаагаар бол эрэх онуудад 2015-16 онд бол зэсийн 1 тонн зэсийн үнийн прогноз бол 6600-аас 6900 хооронд байна гэсэн прогноз гаргаж байгаа. За энэ жилийн хувьд бол зэсийн ханш маань 6500-аас 7000 хооронд хэлбэлцэлтэй байлаа. За яг одоогийн байдлаар 10 сарын эхний 7-ны байдлаар бол зэсийн ханш 6660 гэсэн ханштай. Энэ нь болохоо өмнөх сараас нь 2-3 буурсан үзүүлэлттэй байгаа. Тэгэхээр зэсийн ханшид бол үндсэндээ Хятад болон Америк нэгдсэн улс заа тэгээд энэ үйлдвэржилттэй Япон гэх мэт улсын зах зээл нөлөөлж явж байгаа байгаа. Тэгэхээр Америк нэгдсэн улсын одоо эдийн засаг бол за одоогоор бол сэргэх юм хандлагатай байгаа. За Хятадын хувьд бол эрэлт бага байгаагаас энэ жилийн хувьд бол зэсийн ханш тэмчих өссөнгөө бага зэргийн буурлттай лээ. Тэгэхээр за ер 2 жилийн хугацаанд гэвэл Хятадын эдийн засаг маань сайжраад за тэр тус маань орон сууцны барилгын салбарын одоо сэргээд эхлэх юм бол зэсийн ханш буцаад юм өсөх юм хандлагатай байгаа. Тэр мэдээж Лондонгийн металын бирж дээр зарласан үнээс Гонконгийн металын бирж дээр за одоо зарласан үн бол хэцүү өндөр байдаг. Азийн хэрэглээ их өндөр учраас Азад бол одоо худалдаа авалт бол асар их хэмжээтэй байгаа. Мөн түүнийгээ дагаад бол худалдаж авч байгаа үн өртөг бол хэцүү өндөр байдаг. Тийм учраас бид нэр яг зэсийн бажимл болон зэсийн одоо бүтээгдэхүүнүүдэр бол одоо мэдээж бол олон улсын төвшөнд олон одоо тий дижний экспортлогын зүйтэй баг. Гэхдээ бол бидэнд бол яг зэсийн бажимл дээр бол
хамгийн найдвартай төлөвшөл одоо хятад ус байж байгаа. Хятад улсын хэрэглээ бол хайг өндөр байгаа. Зэсийг орлох бүтээгдэхүүн гараагүй учраас энэ зэсийн хэрэглээ маань өндөр байгаа даа. Хамгийн одоо өртөг зардал хямдтай цахилгаан дамжуулах одоо энэ шин чанар нь бол одоо маш найдвартай учраас энэ одоо зэсийн хэрэглээ бол буурахгүй, ойрын ирээдүйч буурахгүй ийм төлөвтэй ажиллаж байна. Дэлхийн засгийн хэрэглээний үйлдвэрлэлийн салбарт эзлэж байгаа хувь хэмжээгээр харах юм бол барилгын салбарт 48%, электроникийн салбарт 17%, мэдээлэл технологийн салбарт 16%, цахилгаан эрчим хүчний чиглэлээр 8%, ТВ-ийн хэрэгслийн чиглэлээр 7%, бусад салбарт 4% хэрэглэж байна. Манай улс бүгд найрамдах хятад ард улсын засгийн хэрэглээний 15% нийлүүлдэг. Ирэх жилүүдэд урд хуршид барилгажилт үргэлжлэн нэмэгдэх байгаа учраас засгийн хэрэглээ буурахгүй юм. За манай улсын хувьд өнгөрсөн 6-7 саруудад 1 тонн зэсээ дунджаар 6800-аас 7100 амрикийн долллараар худалдсан. Энэ нь өмнөх оны мөн үетэй харьцуулаад харах юм бол үнийн дүнгээрээ өссөн үзүүлэлт болж байна. Өөрөөр хэлбэл манай улсын зэсийн баяжмалын экспортын хэмжээ бас үн өссөн гэсэн үг. Одоогийн байдлаар зэсийн экспортын нийт орлогоос бол 1.5 тэрбум амрикийн долларын борлуулалтын орлого олоод байна. 8-р сарын байдлаар эрдэнэт үйлдвэр, нөөц ашигласны төлбөр, өсөн нэмэгдэх нөөцийн татвар, бусад татвараар нийтдээ орлогынхоо 50% нь татвар төлж, нийт 360 тэрбум төгрөгийн татварыг улсын төсөвд төлсөн бол оюут толгойн хувьд нийт орлогынхоо 20-30% нь татвар төлж байна. Нөөцийн хувьд ч үйлдвэрлэл экспортын хувьд ч оюут толгоо эрдэнтээс их төлж байгаа татвараараа бас ялгаатай байна. Цэсийн үнийн оны эхний 11 сард 6900 доллар байна гэж чи 6900 долллараас нь тооцож байгаа. Энэ цэвэрлэсэн үн шүү дээ. Лондонгийн металл нь. Уг нь экспортод цэвэрлэс гаргахгүй байгаа шүү дээ. Баяжмал гаргаж байгаа. Сим баяжмал 24% агуулгатай баяжмал гаргаж байгаа. Энэ баяжмлынхаа үн цэнэс л нөөц ашигласны төлбөрийг тооцох ёстой. Өөрөөр хэлбэл Цэвэр одоо цэс металл дээр бол Лондонгийн металлын бэжийн үнийг одоо ашиглах хэвээр байна. Цэсийн бэжийн дээр бол хайлуулах цэвэршүүлтийн зардал өөрөөр хэлбэл тэр худалдан авахчийн хайлуулах цэвэршүүлэх зардлыг хасч тооцох ёстой. Тэгээ энэ хас тооцох зарчим бол эрдэнэ төлдөр мөн цайрд минералын одоо цайрын дээр бол хэрэгжихгүй байна. Зөвхөн би оюут толгой дээр бол баяжмалынхаа үн цэнэс нөөц ашигласны төлбөр тооцож байгаа гэсэн тийм ойлголттой байгаа. Тийм ийм учраас Монголд үйл ажиллагаа явуулж байгаа гадаадын хөрөнгө оруулалт аж ахуйн нэгжүүдэд татварын адил орчим нөөц ашигласны төлбөр тооцох энэ аргачлал бол нэг л аргачлал мөрдөх ёстой. Зэсийн экспортыг бүрдүүлж байгаа үндсэн одоо том хоёр үйлдвэр болох эрдэнэт оюут толгой нийлээд ирэх жил 1.4 сая тонн зэсийн баяжмалыг экспортлох төлөвлөгөөтэй байгаа. Уулын баяжуулах эрдэнэт үйлдвэр цаашдаа 30-40 жил ажиллах нөөцийг баталсан. Бас ойрын үед оюут толгойн далд уурхайн асуудал шийдэгдэх юм бол зэсийн салбарт том ахис гарна гэж бас харж болохоор байна. Үүнээс гадна цагаан суугийн зэс молибдений ордыг ашиглах асуудал чухал юм. Дорногийн аймгийн Мандаг сумын нутагт орж байгаа цагаан суугийн зэс молибдений ордын ашиглалтын тусгай зөвшөөрлийг Монголын Алт компани эзэмшдэг. За энэ компани 2001-2008 онд өөрийн хөрөнгөөр наривчилсан хайгуулын ажил хийж 2009 онд Эрдэс баялгийн мэрэгжлийн зөвлөлийн уралдаанаар нөөцийн тайлангаа хилцүүлэн баталгаажуулсан. Энэ байдлаар бол 250 сая тонн хүдэр 66,167 тонн молибдений 11 одоо орчим тоон халтыг улсын бүртгэл бол бүртгүүлсэн байдаг. За харин хайгуулын ажилд бол тус компани нийтдээ 2 сая 679,400 амрикийн долларыг бол одоо зарцуулсан гэж нөхөн төлбөртэй бол бичсэн. Үүнээс бол 714 орчим одоо мянган амрикийн долларыг одоо төрд төлсөн байна. За цагаан суурин ордын энэ төсөл 17 жил үргэлжилж 11 их найт төргийн борлуулалт хийнэ гэсэн техник эдийн засгийн үндэслэлийн тооцоог хийсэн байдаг. Төслийн талаарх мэдээллийг би та бүхэнд өргөжлүүлэн Монголын Алт компани үйлдвэрлэл төслийн хэрэгжилтэд ирэхсэн дэд ерөнхийлөгчөөс тодруулж хүргэх болно.
Тэгэхдээ манай студид Монголын алт компани Эрдэнэс цагаан сурвалт компани гүйцэтгэх захирал Гасангийн цогт өргөдөн ирж одоо олдсож байна. Тэгэхээр танд энэ өрийн мэндийг хүргэе. Бид зөвхөн бас баяжмал зөвхөн үйлдвэрлэл экспорт гэдэг асуудлыг хөндөж байна. Эрдэнэс цагаан сурвалт гэдэг хэлэхээр бас үзэгчд гайхчих магадгүй л дээ. Төрийн оролцоотой болохоор Эрдэнэс таван толгой, Эрдэнэс соёо толгой гэдэг Эрдэнэс гэдэг үг нэмэгддэг. За яагаад төрийн оролцоо байхгүй Монголын алт компани цагаан сурвалт төсөл дээр Эрдэнэс гэдэг үг нэмэгдсэн бэ гэж гайхчих болох юм. Тэгэхээр яг цагаан сурвалт орд бол улсын хөрлийн 27-р тогтоолын дагуу стратегийн ач холбогдол бүхий орд байгаа. Тэгээд энэ шүтлэлт нэгэн тухайн хуулийн 5-4 цаасны дагуу төрийн өмчийн оролцоо бол эзэмших ёстой, төр эзэмших ёстой. Тэгээд энэ асуудлыг Монгол Улс засгийн газар улсын хурлд оруулаад, тэгээд улсын хурлаас бол төрийн оролцоо байх шаардлагагүй гэж ингэж үздэг. Ер нь бол бид бол яг төрийн оролцоо одоо шинэ өдрийн 34-р үйлчилж байгаа хуулийн дагуу төрийн хувьчлалын оролцоо байна гэж үздэг. Эрдэнэс цагаан сурвалт гэдэг нэг компани бол урьдчилан байгуулсан байсан. Хөрөнгө бол төр оролцоо тохиолдоод энэ компани тодорхой 34 хүртэлх үе гэдэг шиг явж болох юм а гэдэг үгтэй энэ компани байгуулсан байсан. Одоо 100% одоо Монголын алт компанидаар төвлөрч байгаа энэ төсөл нийтдээ 1 тэрбум доллар шаарлагтай, сангуужил шаарлагтай гэж байна. Нийтдээ одоогор бол нэг 330 сая долларын хөрөнгө оруулалт хийгдчихэд байгаа гэж ойлгож болох байна. Тийм. Ямар шатнд байгаа ч. Ер нь бол дисклиг бол бид нар техник дисклиг дисклиг бол Австралийн Бетмор гэх компани хийсэн байгаа. Тэгээд төслийн нийт хөрөнгөөрөөд бол тэр 31 сая доллар байгаа. Өнөөдрийн байдлаар бол нэг 330 орчим сая долларын хөрөнгө оруулалт хийгдэж байгаа. За томд хөрөмжийн үйлдвэрлэл бол үндсэндээ 98% байгаа. За цогцлын ажил нь одоо бараг 98-99% байгаа. Одоо бол барилгын ажил нь нэг 40 орчим хувьтай явж байгаа. Цагаан сувгын орд гэхээр бараг Эрдэнтеэс өмнө судлагдсан 1950 оны сүүл 60 он гэхэд судлагдсан ийм орд. А гэхдээ харьцуулаад арах юм бол Эрдэнтеэс ол нэг 5 дахин баг, Оюутлоос ол нэг 25-6 дахин баг байгаа хэрэг тийм ээ. Тэгэхээр нөө ач холбогдлын хувьд бас үзэгчэд гайх бас асууж яж болох юм л да. А яг цаашдаа Монгол Улсын эдийн засгийн юм одоо бодиттой үр өгөөж өгөх төсөл бай. Тэгээ ер нь бол цагаан сувгын орд маань 1960 оны үед эхэлж судлагдаад 1980 оны одоо ихэнх үе хүртэл хайгуул судалгааны ажил хийгдсэн байдаг. За гэхдээ энэ дээр яг хоостизм үед ингээд хайгуул судалгааны ажил хийгдсэн хэдийч нөөцүй бол улсын нөөцийн хөрөнгө бүртгэж аваагүй байдгийг. Тухайн үед бол нөөц тавигдах зарим нэгэн шаардлагыг хангахгүй гэж үзээд нөөцийг дахин бодож оруулж ирэх гэсэн юм чиглэл өгөөд тэгээд хайгуулгын ажлыг дахиж хийж чадлаггүй байж байгаа нь 90-аад салгаа явж байгаа. Ер нь бол яг хоол нийт бол одоо нөөцөн бодогдсон ашиглалтанд бэлэн байсан гэж үз г. Макро хувьд бол 2001 оноос 2008 он хүртэл нийтдээ 40,000 тууш метр өрмөлгийн ажил хийгээд нөөцийг дахиж баталгаажуулж бодож одоо бүртгүүлсэн. Энэ бол олон улсын одоо жоох стандарт, Канадын 43,100 гэсэн стандартын дагуу дахин бодож одоо баталгаажуулсан юм байна. Гүрийн бол ордын хувьд бол Эрдэнэтийн ордыг нээхээс өмнө одоо яригдчихсэн учраас одоо Монгол Улс одоо томхон хэсгийн орд гэж үзчихсэн. Тэгэхээр сүүлд нь бол Эрдэнэтийн орд ойлголгоо том томхон орд нээгдсэн учраас ордын хувьд бол яг нэг том орд биш. Эрдэнэтийн хүмүүсээс бол 5 дахин ойлголгоос 27.8 дахин баг байдаг. Одоогоор 300 хүн ажиллаж байгаа гэж дуулсан. Цаашдаа ер нь төсөл хэрэгжээд явахад ишний хүмүүсийг ажлын байраар хангаж ямар бодит үрдэнг өгөөд эхлэх бол. Ер нь бол төсөл одоо бүрэн хэмжээгээр хэрэгжиж байгаа үед бол нийтдээ 1200 ажлын байр шинээр бий болно. Хоёрт бол энэ бол цэвэр одоо Монголын үндэсний үйлдвэр. Жилдээ 316,000 тонн хэсгийн байжмал. 4,500 орчим тонн мөнгөний байжмал үйлдвэрлэх юм. Энэ маань одоо Эрдэнэт үйлдвэртэй харьцуулж үзэх юм бол Эрдэнэт үйлдвэрийн 70% өчн шаталтай тэнцэх хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэн байгаа. Нийт төслийн хэмжээ бол одоо 3.4 орчим их найдвартай одоо улс орнуудын бүрдүүлгээр байдаг. Тэгэхээр энэ төслөөр за жилдээ одоо 180 орчим сая долларын төсвийн долларыг төсөлд одоо оруулахаар юм байдаг тоосоо байдаг. Тэрбум долларын санхүүжилтээс заа нэг 30% нь одоогийн байдлаар оруулчаад байна. Цаашид шаардлагадах санхүүжилтийг гадны банк санхүүгийн байгууллагаас бас шийдвэрлэхээр яригдж байгаа юм. Ажил одоогор ямар байдлаар явж байна? Ямар нөхцөл тавьж байна? Тэр нь яг хуу
нийт нэг тэрбум доллараас өнөөдрийн байдлаар бид одоо 300 сая долларын хөрөнгө хийчихэж байгаа. Энд бол илүү хэн тоо төрөмж бид нар бараг 100 худалдаа авчихсан ажиллаж байна. За үйлдвэрлэлийн хөрөнгө төрөмжийн ихэнх хэсгийг одоо 97.8% одоо төлбөрөөр хийцэн байгаа. За одоо бол гол барилгын ажлын гол хөжилдөд бүтэн асуудал байна. За Европын төрөмж төгсчэн банктай бид нар 2012 оны төсвлөөр 450 сая орчим 450 сая долларын зээлийн гэрээнд гаргасан болсон. За зээлийн гэрээнд бол хэрэв одоо цагаан сургуулийн ордод төрийн болон гадны ямар нэгэн хуралцаа эзэмших болвол бид тэрийг одоо Европын банкнд мэдэгдэх ёстой. Ийм учраас төрийн эзэмшлийн хуралцааны асуудлыг одоо засгийн газартаа хэлцээр хийх үе бид мэдэгдсэн. Тэгэхээр энийг бол энэ өнгөрсөн хаврын чуулганаар 7 сарын 1-нд одоо Улсын хурлын 54-р тогтоол гарч төрийн хуралцаа байх шаардлагагүй гэж одоо тогтоол гаргасан. Гэхдээ одоо өнөөдөр бас энэ асуудлыг эцэслэн шийдсэн бол үгүй байгаа. Монголын хувьсгалт намын одоо бүлгээс энэ асуудлыг бас үндсэн хуулийн цэцэд өгсөн байгаа. Улсын хурлын шийдвэр үндсэн хуулийг дүрцсэн гэж хөтлөсөн юм. Одоо мэдээ байгаа. Тийм учраас Европын банк бол бас энэ мэдээллийг бол авсан байна. Авсан. Тийм учраас тамир дутууддаа одоо энэ бүх асуудлаар шийдчих гэх юм. Дараа бид одоо санхүүжилтийг хөгжүүлнэ гэсэн байр суурьтай байгаа. Тийм болохоор одоо нэлээ ижлийн хөвтөд төсөл нэлээ удаашралтай явагдсан. Бид бол яг хөрсөн дотоодын зарим нэгэн хөсөрөөс одоо санхүүжүүлээд ямар ч ихэнх төсөл зогсоохгүй байх хэмжээнд аваа явчихсан. Та сая хэллээ үндэсний хөрөнгө оруулалтаа бас ингээд томоохон компани болох юмаа гэж. Гэтэл улс төрд бол ингээд маргаантай шийдлүүд бас байна. Улс төрийн хувь оролцоо байх ёстой гэдэг шаардлага тавьж байгаа ч бас гол төвчний юм шаардлага байна. Ингээд үцхээр хэрвээ төр 34% эзэмсэн бол ямар хэмжээний тэр одоо сангуулцлыг гаргах төр тийм одоо ачаа үүрэгт хөөс юм байна. Төр гэхээр нөгөө тасан төлөвчдийн мөнгнөөс гарах шаардлага бас тулгарна л да. Энд бол яг өнөөдрийн 34% үйлчилж байгаа хууль мал тийм байгаа. Төр бол хөрөнгөө оруулж оруулсан хөрөнгөгийн хэмжээгээр хууралцаа эзэмшнэ гэсэн юм л залтуу. Тийм учраас бид бол төр ороод хөрөнгө оруулаад орохд бол бас татгалзах зүйлгүй байсан. А гэхдээ өнөөдрийн одоо үнэ төсгийн байдал энэ бүх ер нь цаашдаа одоо өмнөх ийм гэрээнүүд тийм хөрөнгөлтийн гэрээнүүдийн асуудлыг улсын хурлаар их олон талаас нь байнгын хороонуудаар ярилцаад энд бол одоо үндэсний компани хэрэгжүүлж байгаа энэ төслийн хувьд бол зайлшгүй одоо энэ төрөөс мөнгө орч ингэж оруулах шаардлагагүй мэн гэж үзсэн байна. Хэрэв энэ тохиолдолд бол одоо марк бол бүх хөрөнгө оруулалтын асуудлыг өөрөө аваад бүх эрсдлээ өөрөө үүрээд явж байгаа юм гэсэн үг. Ер нь яг улсын хурлаар их хурлд оруулахдаа 360 орчим сая долларын хөрөнгө оруулалтыг төрөөс гаргаж 34% эзэмшсэн юм тогтоолын төсөл оруулсан. А та бүхний хувьд бол төрийн хувь эзэмшлийг оруулаад явахд саргалах юм уу? Тийм зүйл байхгүй байсан. Одоо ингээд Монголын уулуурхайг харах юм бол мэдээж удирдлын шинжтэй ингээд бизнес нь явж идэг, өрнөлөн ч гэсэн явж байдаг. Тэгэхээр энэ циклийг аваад үзэх юм бол 15 онд та бүхэн энэ төслөөс ямар бас хүлээлтийг бий олгочиход байж байна. Мэдээж улс төрд бас энэ намрын чуулганаар энэ асуудлыг нэг мөр цэг тавиа шийдээсэй гэдэг бас хүлээлт байгаа юм байна. Тэгэхээр хүлээлт юу? Яг одоо бол бид зөвхөн асуудал хэрэг одоо ингээд ярилцаа шийдэд шийдэгдээд ингээд болох нь лээ. Хугацаа шаарддаг юм лээ. Ер нь процедур нь одоо улсын хурлын асуудал дүгнэлтээ явуулаа. Тэр нь хүлээж авах уу авахгүй юу гэдэг ингээд энэ бүгдээр одоо мэдээж цэг тавих шаардлага байгаа. Яг тэгвэл ингээд тавихгүй болохоор нөгөө гадны хөрөнгө оруулалт гадаадын одоо зээл банкны санхүүжилтийг бас авч чадахгүй. Ингээд төслийн хугацаа хашуулах юм магадлал их өндөр байгаа. Ер нь бол төсөл болохоор удаашрах тусам хөрөнгө оруулалт нэмэгдээд ингээд явагдаж бас нөөгөр дагуултай. Хэрэв одоо бүх юм ингээд сайн одоо сайн сахнаар ингээд яваад дуусна гэвэл бид 2016 оны төгсгөл зэнцлийг одоо ашиглаж авчихыг төлөвлөгдөв. Цагаан сургуулийн одоо төсөл сайнэр ботход 2016 оноос эргэлтэнд ороод эхэллээ гэхэд энэ зэсийн үнийн хандлагыг хараад үзэх юм бол ашигтай байх нөхцөлийг бас юу гэж харж прогноз. Яг техникийн дэвсгийн үйлчлэл бол нэг тонн зэсийн үнийг бид нэр 5511 долллараар тооцож авсан байгаа. Өнөөдөр яг 3714 валют өнөөдөр хашуулдаг тийм үү байна мэл. За зэсийн үнийн цаашдын одоо судалгаа яваад үзэхэд 2017 оноос үзсэн одоо үнийн өсөлт явах юм магадлал их өндөр байгаа. Сэргийг хандлага үү? Тэр сэргийг хандлага байгаа. Тэгэхээр бол ямар ч зүйл зүгээр бол нэлээд өөр шигтэй юм төсөл болох байх гэж бодсон.
та төвлөгийн ухааны дэд доктор хүний хувьд бас нэг зүйлийг сонирхмаар байна л да. Одоо ингээд 3 сарын өмнө бол эрдэс баялагын талаар төр баримтлах бодлого баталчлаа. Хууль нь ч бас дагаад бий болчлоо. А гэтэл бас үүнээс хамааралтай гадны хөрөнгө оруулагч нар болоод дотоод хөрөнгө оруулагч нар харагдсанч байгаа хүлээлтийн байдал дээр асуудлууд байна л да. Тодруулаад хэлэх юм бол 106 лиценз гэх мэт. 106 лиценз дотор гадны хөрөнгө эмчүүдээр хамтцагаар ажиллаад гадны хөрөнгө оруулалт бас 20 гаруй компани байна. Гадны хөрөнгө оруулагч нар харж байгаа гэдэг асуудал байгаад л хэрэгжүүлэх шалтгаандаа асуудлууд удаад байна гэдгийг яг энэ танаас алгынхан бизнесмэнүүд учралтгалт асуудлаач мэрэгжлийн холбоод та юу гэж харддаг вэ? Тийм энэ бол яг энэ дээр нэг юм чухалчилж онцлж үзмээр байгаа. Өнөөдөр манай тогтолцоо ямар өнөхөр геологи дуулуурхан кадастрын албаг гэдэг байна тийм ээ. Газрын кадастр гэдэг тустай байдаг. Энэ хоёрын маань энэ мэдээллийн одоо бааз гэдэг нь мэдээллийн сан нэг байдаг. Жишээ нь өнөөдөр бүгдийн байгууллагын төвчд нь сумын төв лиценз өгчдөг. Ингээд төсөлгүй байгаа шүүхийн асуудал босдог тийм ээ. Одоо зөвхөн лицензийн дотор бидний хүлээж байгаа болж байгаа нарийн хатын орчмын ингээд дэд бүтцийн барилга байгууллагууд бүгд нэг лицензийн хүрээнд хамрагдсан ингээд байна. Энэ бол энэ юм бид нэр ихлэд сайн тэгцэлж хийж энэ одоо санал шалгуулалт энэ лицензийн хавлагын лицензийнхоо ололтыг шийдэхгүй бол сая өнгөрсөн одоо 3-4 жилийн хугацаанд хавлагын лицензийг хоригдсан. Гэхдээ энэ асуудал зөвхөн болдог асуудал хийж чадсан шүү дээ. Бас л байх байдгаар дахиад зарлагдсан нэг лицензүүдийг маань ингээд хаваад үзэхээр нэг л дэд бүтцийн барилга байгууламж барьдсан байгуулсан газраар газрын тухайн хуулиар газрыг нь эзэмшдсэн тийм юм л байдаг байхгүй. Эндээс ууж одоо маш их маргаан үүсд шүүхтэр. Тэгээ одоо яг сонь хэсгийн лиценз зогсоо учраас дээр захиргааны хэрэгэн шүүхтэр бас гайгүйсэн. Одоо энэ ингээд олгодог хэлэхээр хаал бас нэг юм үргэлжлэл. Тэгэхээр ийм хүү өнөөдөр яг амьдралд бий болсон байгаа бодтой байдаг. Тэгээд их энэ маргаан үүс гэдэг энэ юм одоо бид нэр зохион байгуулалтын хувьд насаа зэгцэлж ийж энэ ажлыг одоо хийх гэж байгаа юм л бодлоо. Аа. Одоо гэж шинэ хуулийн гадаг бас бодлогын зөвлөлтөй оолье. Иргэний нийгмээсээ төрийн бас байгууллагуудаас оролцоо төрөөсөө орой гурван талт байдлаар маргаангүй асуулыг шийдвэрлэдэг байя гэдэг бас хүлээлт бий болгоцсон. Ер нь одоо бодлогын зөвлөлийн асуудал бол уулархан юм одоо үндсэндээ зохион байгуулалтанд орж байгаа гэж би бол сонссон. Одоо одоо бодлогын зөвлөлийн уралдаж эхлэх хүмүүс өгч зүйтэй зүйлүүдтэй алхам энэ бол бас яг уулархан мэрэгчлийн асуудыг уулархан үйлдвэрлэж үйл ажиллагаа хэрэгжүүлж байгаа компаниуд тэдний дочрддаг одоо мэрэгшээл энэ саатыг шийдвэрлэх ялангуяа хууль хэрэгцээ орчныг сайжруулах чиглэлийн бодлогын зөвлөлийн үйл ажиллагааг сайжруулах одоо талтай гэж бодож байна. Орон нутгаар хэр ойлголцож ажиллаж байна? Орон нутгаар ажил явуулдаггүй шантаж хийдэг гэдэг асуудлууд та бүхний зүгээс болоод уулархан бизнес эрхэлж байгаа хүмүүсийн зүгээс гардаг. Уу яг энэ нь бол энэ бол байсарлал байна шүү дээ. Одоо яг нөгөө төрийн байгууллагууд аль болсоор нөгөө хамтд тусламж авахыг хуулиар хоригдсан байгаа боловч тий одоо бол энэ бол бохиод энэ жил одоо хэлбэр нь өөрчлөгдөж байгаа. Хэлбэр нь өөрчлөгдөж байгаа байдлаар л энэ байдал байгаа. Та өөрөө тийм хэрэгшээлтэй хэрэг тулж байгаа. Уу бид байнгал тулж шүү дээ. Ер нь бол яаж аргалж байна? Уу одоо тэгэл ярьж хөөрөл одоо нөгөө нөхдүүдээ чинь ойлголцохгүй л ингээл хуулиуд дүрм яриад болохгүй л одоо авилах тэрэмц газар дүүгээс айлгаал ингээл байж байгаа байхгүй. Ер нь бол хэцүү. Энэ бол уран нутгийн төр одоо нэг тэр бүр бизнес болгоцсон нэг юм байна. Ялангуяа одоо бидгээд манай өмнөгийн зарим сонгол хэцүү шүү дээ. Тэрийг одоо ингээд энийг хийвэл энийг нэггүй л энийг хүч гэдэг. Ингээд дандаа нэг юм барьцаас тэрний цаад нэг үр дагавар цаад улс орны одоо эдийнс нөлөөлөх нөлөө аж ахуй бүгд бол эргээд одоо улс орнуудын төсвийн бүрдүүлэлт энэ юмаас ойлгохгүй зөвхөн өдрөд явцсан их ашиг юмнуудыг ингээд хамгаалсан. Эсвэл одоо нэг тустай одоо бид тас уух шиг цохорох шиг манай газар нутаг тэр нөлөө ойлгохтой юм бол Улаанбаатартай ч гэдэг байдлаар ханддаг юм бол байна шүү дээ. За баярлалаа. Манай хөтөлбөрт ирж бас хууль ухаантай холбоотой тэр дундаа зэсийн үйлдвэрлэлтэй холбоотой мэдээлэл өгсөнд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За. Өнөөдөр та бүхэнд бид зэсийн одоо үйлдвэрлэл экспортын асуудлыг хөндөж энэ хүрээнд бас цагаан суурийн ордын мэдээллийг та бүхэнд Эрдэнэс цагаан суурь компани гүйцэтгэл захирал цогтын талбаа та бүхэнд үзүүллээ. Анхаарал хандуулсан баярлалаа. Арав дөрөвдөгчдөө тоон хүрээний хөтөлбөр 2010 оны